Улсын хурлын төсвийн байнгын хороогоор засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хууль эмчилгээний үзэл баримтлыг хэлэлцэхийг хэлсэн. Засгийн газрын тусгай сангийн тухай хуулиар иргэд дунд үйлдвэрийн хөгжил хөнгөлтэй зээл олох үйл ажиллагаа болон тус сангийн хөрөнгийг захиран зарцуулах эрх нь холбогдох засгийн газрын гишүүнд байхаа зохицуулсан хэдий ч зээлийг ямар шалгуураар олгох, зээл хүсэгч ямар бичиг баримт бүрдүүлэх, төслийг сонгон шалгуулахад ямар журам баримтлах зэрэг асуудлыг зохицуулалтгүй орхигдуулсан байна. Шинээр хүчин төгөлдөр үйлчилж буй захиргааны ерөнхий хуулийн шаардлагад нийцүүлэх зорилгоор жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас санхүүжүүлэх хөнгөлтэй зээлийн төсөл сонгон шалгуулах журмыг жижиг дунд үйлдвэрийн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүн батлах агуулгатай зохицуулалтыг засгийн газрын тусгай сангийн тухай хуулийн 14-р зүйлд нэмэлтээр оруулахаар засгийн газрын хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэсний дагуу энэхүү хуулийн төслийг засгийн газраас улсын хуралд мэдүүлсэн болно. Хуулийн төслийн талаар асуух асуулттай гишүүн байсангүй, харин гишүүд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл олгохдоо үйлдвэрлэл эрхлэгчийн хүсэлтэд иргэдийг хамруулах, зээлийн үр дүнд хяналт тавих, тодорхой шалгуурыг наривчлан журамлах, найз нөхөд танилын хүрээнд олгогддог байсан буруу жишгийг халах, орон нутгийн холбогдох хүмүүстэй нэгт харилцан ажиллах шаардлагатай байгааг онцгойлон анхааруулж хэлсэн. Жижиг дунд үйлдвэрийн сан бол өөрөө орлоготой бие даасан сан хэлбэрээр цааштай байх ийм сан байгаа. Тэгэхээр одоо энэний зарцуулалтын журмыг их тодорхой болгох нь зүйтэй. Журмандаа харин одоо анхаарах асуудал бол ерөөсөө энэ сангийн хөрөнгийн үр өгөөжийг одоо онцгой анхаарах ёстой. Бид урд нь бол одоо асар их хэмжээний зээл өгсөн, олон хэлбэр одоо төсөлд өгсөн. Эргээд ерөөсөө үр дүнгийн тооцож үнэлт дүгнэдэггүй. Нэг жилд олгож байгаа зээлийн одоо 10 төрлийн зээл олголоо гэхэд 5 төрлийн нэг одоо төрөл анги дээр тухайлбал одоо талх нарийн бов үйлдвэрлэдэг тэр одоо жижиг дунд үйлдвэрлэлийн хэмжээнд өгөх тийм бодлого чиглэлийг зогсоох хэрэгтэй байна. Гуравдугаарт нь энэ жижиг үйлдвэр, дунд үйлдвэр гэж хоёр ялгаж ангилж, энэ жил жижиг зээл олгож байгаа энэ одоо жижиг хэмжээнд олгож байгаа энэ зээлийгэ эргэжл тухайн одоо тоног төхөөрөмжийг сайжруулах чиглэлээр дараа жил нь дунд үйлдвэрлэлийг нэмэг одоо бий болгож, улам одоо үйл ажиллагааг нь өргөтгөх чиглэлээр ажлын байрыг нь нэмэгдүүлж байгаа практик туршлагад нь тулгуурлан жижиг зээл олгож байгаа тэр ач хүнийг нэмэгдүүлж дунд одоо зээл олгодог ийм боломж нөхцлүүдийг бүрдүүлэх зорилгоор судалгаа шинжилгээний ажлыг маш сайн хийх хэрэгтэй байж байна. Ингээд засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хууль эмчилгээний үзэл баримтлыг хэлцгийг гишүүдийн олох дэмжлээ. Үргэлжлүүлэн засгийн газраас 2016 оны 12 дугаар сарын 28-ны өдөр өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль эмчилгээний үзэл баримтлыг хэлцгийг хэлцлээ. Засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 415-д уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах, дасан зохицох, стратеги боловсруулан хэрэгжүүлэх байгаль орчин уур амьсгалын санг байгуулж үндэсний чадвархийг бэхжүүлнэ гэж заасан. Иймд байгаль хамгаалах сангийн үйл ажиллагааг боловсронгуй болгон өргөжүүлэх, нүүбийн уур амьсгалын ногоон сан, дасан зохицлын сан зэрэг олон улсын сангуудтай шууд харьцаж санхүүжилт дэмжлэг авах боломжтой үндэсний хэрэгжүүлэгч нэгжтэй болох үүднээс засгийн газраас тусгай сангийн тухай хуульд болон холбогдох хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслүүдийг боловсруулан танилцуулж байна. 2015 оны прессийн хэлэлцээрээр хөгжингийн орнууд 2020 он гэхэд улсын болон хувийн их хүүс өрөөс жилд 100 тэрбум ам долларыг хөгжиж байгаа орнуудын уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах болон дасан зохицох арга хэмжээ зарцуулахыг шийдвэрлэв. Энэ хоёр хуулийн төслийг ер нь нэгтгэж оруулж ирж болоогүй юм болов уу? Цаашдаа бол бодвол энэ байнгын орн нэгтгэхэд явах хэрэгтэй. Нэг хуулийн дээр хоёр залт байгаа юм. Энэ чиглэлээр нэгдүгээрт нь тодруулга авъя гэж бодож байна. Хоёрдугаар нь байгаль хамгаалах сан гэдэг өргөн нэр томьёонд уур амьсгалд нь ордог юм болов уу? Би бол байгаль орчин хамгаалах сан гэдэг өргөн нэр томьёонд бол уур амьсгалын өөрчлөлт нь ордог байх гэж бодлоо. Эхнийх нь сангийн асуудлыг бид нар өргөн барьдсан байсан. Тэгээд дараагийнх нь бол оны өмнөхөн энэ өөрчлөлт оруулахаар зайлшгүй шаардлагатай боллоо гэдэг. Энэ 6 хоног биш ээ. Энэ засгийн газар дээр хилцэгдсэн нь бол бас 2-7 хоногийн зайтай хугацаанд яригдсан асуудал. Энэ олон улсын гэрээгээрээ нэгдүгээр төлөөцсөн үүрэг, хоёрдугаарт нөгөө дэмжлэг тусалцаа санхүүгийн хамтын ажиллагааг өөрнүүлэхэд яг энэ нөгөө уур амьсгалын өөрчлөлтийг тэмцэхэд бид нар хөрөнгө мөнгө босгож байгаамаа гэж хэлэх нэг чухал байна. Засгийн газрын тусгай сан дээр ингэж нэр өөрчилж байна. Гол нь нэр юм уу? Энэ доторх тэр орлого одоо их үсэр дээр бусад орлого гэж бичсэн байна. Уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах, тасан зохицох, хөлмжийн хэв бууруулах, дэмжлэг үзүүлэх гэсэн нэг юм хоёр зүйл. Бусад орлого гэдэгтэй юу үздэж байгаа? Тавгд энэ сан дээр
одоо явж байгаагаас нь илүү ямар орлого олох боломжтой гэж үзэж энэ хоёр залтыг нэмж байгаа юм бэ гэсэн. Үндсэндээ энэ байгаль орчин уур амьсгалын сан болсноор тэр төслийн сангуудад хандах аккредиттэйгээр итгэмжлэгдсэн нэгж болох ихний алхам тавигдана. Өөрөөр хэлбэл өөрснийх нь стандарт шаардлага нь тэгж бий болсон. Тэгэхээр шаардлага хэдөр нэмэгдэх юм. Нэмэгдүүлж байгаа. Орлого бол яг үндсэндээ одоогийн байдлаар бидний дэвшүүлж байгаа төслийн санаачлалууд бол ихний байдлаар бол 40 сая долларын төслийн санхүүжилт хийсэн байна. 40 сая долллараар манай улсын хувьд ойрын хугацаанд төсвийн хөрөнгөөр уур амьсгалын өөрчлөлтийг сааруулах болон дасан зохицох чиглэлийн төсөл хөтөлбөр арга хэмжээ хэрэгжүүлэхэд бэрхшээлтэй байгаа учраас Парисын хэлцээрийн хүрээнд баталгаажсан олон улсын санхүүжилтийг бүрэн ашиглах зорилгоор байгаль хамгаалах санг, байгаль орчин уур амьсгалын сан болгон өөрчилж, үндэсний хэрэгжүүлэх нэгж байгуулах хууль эрх зүйн орчин бий болох шаардлагатай гэж хуулийн төсөл санаачлагчид үздэн байна. Байнгын орооны гишүүд хуулийн төслийг хэлцгийг дэмжлээ.